Бороо шивэрхэн гуниг. Би зөвхөн намайг явахад гуниг авчирна. Yeah. Сайн байна уу? Би энэ бичлэгийг уг нь бичлэг болохгүй байх гэж бодчихсон. Гэхдээ бичлэг болчлоо. Edit лээд оруулж байна. За, энэ бичлэг ер нь бол Америкаас Ирланд яваад, Ирландаас Турк яваад, Туркээс Монгол явж байгаа бичлэг. Enjoy. За, баярлалаа. 감사합니다. Going in with her and waiting with her for the airplane. To reach out my Чундаан төрж өгнө гинэ. Яа, амар жаргалтай хараад байгаа. I'm gonna see you. I'm gonna tell you to run. Ямар амар хурдтай явж байна. I don't think you have any idea how fast I really am. What to say about the young? Pick me up when Like ships onto the sea. Наад хэлсэн шүү дээ. Энэ тэр I'm not crying, I'm not crying. Болохгүй, болохгүй. Зүгээр энэ дэ үлдэж байгаа харсан чи ингээд ямар их зүйлс надад хийж өгснийг бодохоор цаанаас ингээд байгаа байхгүй. Ер нь бол талархаад бас дуусах хүмүүс л дээ. Би бараг л зүгээр л ингээд л шууд явчихна гэж бодсон. Ямар ч арга шиг байхгүй гэдэг. Golden За, ингээд ер нь тэгэл хэд хэд удаа орж ин дөө. Энэ гэхдээ эдний байгаа машин амар хөгжсөн юм шиг харагдаж байна. Их юм намайг хүлээж юм да. Их юм болох та энэ зов. За, шалгуулчлаа. Энэ ингээ вагон сууж би gate рүүгээ явах юм байна. Маш сонирхолтой. Know what to say about the young. Маш сонирхолтой. Дээшээ л гарч мард юм байна. Well, За, шилээ зүүсэн. Тэгээд ганцаа бас тайлчлаа. Яна, би сая энд эрэгтэй нойл руу ингээ шууд нойл ингээ орцсон чи ингээд эсрэг талдаа эмэгтэй нойл нь тавьсан байна. Тэг хүмүүс "Оо, энэ чи эсрэг нойл нь шүү" гэж жоох ичмээр л байлаа баха эрэгтэн. За, нэг ингэж харагдаж байна. Жохон гар булчинтай харагдчих магадгүй шүү. Хоёр толгой тэдээдэлх нь. Ихэнх airport ууд ингээд амар олон улсын далбаа ингээд дээгүүрээ өлгцэн байт юм байна. Айгүй гой санагдлаа, ингээд явах болгонд өөр улс гарч ирээл. Oh my gosh, guys. Йой. See's Candy энд байна тхөө. Бүр яг B40 хажууд. Энэ хардаа B40 харагч байна уу? Йой, guys. Йой, та нар намайг яг See's Candy гэдэг энэ модон чихрийг хэдэн өдөр хайсныг мэдэхгүй байна заяо. Ирландад энэ ингээ байдаггүй. Тэгээд гадуур зулаагчдаар ингээ дэлгүүрээр яваад юу нь бол олоогүй байхгүй юу? Airport дээр байна гэж хэлжсэн. Гэтэ яг бас баттай биш байсан байхгүй юу? Яг байгаа гэж байгаа энэсээ бас байхгүй мөчүүд байсан болохоор тэгээ энэ See's Candy гэдэг амар жижигхэн энэ нэг жижигхэн энэ дэлгүүр яг манай энэ орох B gate 40 хажууд ингээ байж ингээ боддоо. Бүр ингээ харчаа бүр вау гэж. За, энэ чи амар олон gate үүд байгаа шүү дээ. Яг хажууд ингээ байж ингээ бодлоо. Галзуу юу? Бурхан бүр намайг юу хэрэгтэй байгааг мэдж байгаа байхгүй юу? Гайхалтай. За, одоо ингээ See's Candy-га ийшээ хийя. Тэгээ нанаа намайг Reese's дуртай гэсэн чи энэ хардаа. Reese's авцсан за. So cute. Ер нь бол миний юм шалаар нилээ. Зүгээр дээ ингэж пак. Миний зүгт чинь бас гайхал snack байгаа. Би юмнуудаа гаргаж байгаад хийх гээд байгаа байхгүй юу. Энэ бас power bank ингээ амар хэрэгтэй. Надад power bank ерөөсөө байхгүй. Гэхдээ болъё гэж ингээ боддог гэсэн байхгүй юу. Манай Арука-гээ тэгч power bank өгсөн. Би бүр амар баярлаа. Амар хэрэгтэй. Энэ царайг нь хардаа. Царайг нь хардаа. Дэлбэрлээ энэ бүр. Та нар ингээд харах юм бол чихэртэй ийм station ганцхан байгаа заяо. Бус нь бүгд ийм электроник. Тэгэл ингээл гэр ахуйн эд хэрэгсэл зарсан юмнууд байгаа хгүй юу. Тэгэл ингээл нүдний шилмэл дандаа юм хүний хэрэглээний юм байгаа хгүй. That's crazy. За, Wendy's-ийн юм идэж үзье. Ер нь жоохон өлсөж гин. Тэгээд нэг классик бургер гэдэг авсан. Энэ бол бүр амар үнэртэй чинь. Надаа энэ охиных нь царай яг ингээд. Амар онцгой санагддаг. Классик гэсэн багтлаар нь яагаад ч юм амар тийм энгийн юм шиг санагдсан. За, Тэгээ жоохон байж орно гинэ. Ашгүй. Зогсож байгаа хүмүүсүүд нь буцаад суу гинэ. Ингэж идэхээс бүр арга алгаа. Өнөөдөр сууж байгаа шар ах маань жоохон гаач магадгүй. Өчтөрөө хаа. Би ганцаараа явсан үедтэй хандаа хамгийн сүүлд ордог. Ер нь угаасаа л орж суугаад нисхээс хойш гэж боддог. Сууж байгаа л хүмүүс орж дуусахаар ордог. За, баярлалаа. Онгоц руу ороод уулзъя. За, суучлаа ямарчсан та. Times before, but every aircraft is different. In case you Миний царай жоохон өвшин болсон байна. Наа чи ингээ нисэж арай гэж Денмарк онгоцны буудал дээр ирээ тэгээ сууж байгаа. Нислэг хойшлогдсон. Амар удаж байгаад ниссэн. Яг цагтаа бол нисээгүй. Тэгээд буугаал бараг 10 минутын дараа миний 7:50 гэж буугаад, тэгээ 8:05-д миний дараагийн нислэг байсан байхгүй юу? Денмаркаар дамжих. Тэгээ угаасаа газардаачгүй байхад Dublin явж байгаа хүмүүс rebook хийсэн шүү. Тэр transfer юун дээр очиорой. Тэгээ ирсэн чинь шууд дараагийн нислэгийн ticket өгсөн. Тэр нь 2 цагт. Энд ч одоо тэгээ дөнгөж 8:30 болж байна. Бараг л 6 цаг хүлээн. Ийм байж байгаа царайг хартаа. Шилээ зүүхгүй бол уус юм харахгүй. Долгоон өмсгөл үснэг л биш байна. Okay, sorry. Дундуур нь нэг юм application танилцуулъя. За, өмнө нь бас яг энэ application ы талаар ярьж исэн. Lime гэдэг application. Lime application ыг Монголд бас ингээд хэрэгжилж болно гэхэд хүмүүс амар сонирхож исэн. Тэгээ яг товчхон танилцуулахад ер нь бол Unitel, Mobicom-тэй яг адилхан заяо. Монголын оператор компани. Гэхдээ application, obviously. Тэгэхээр SIM гүйгээр дугаартай олоо, тэгээд утсаар ярьж болно гэсэн үг. Ер нь бол одоо шууд application ы татаал, тэгэл шууд 72-той дугаартай болчихно гэсэн үг. Тэгээд шинэ одоо ингээд дугаар авч байгаа хүн болгоно эхний нэг сар нь нөгөө мессеж, үнэхүү залгах тийм эрх байгаа юм билээ. Тэгээ авцсныхаа дараа цаашаагаа ингээд хязгааргүй вакцин ингээд ашиглаад явах юм бол бүр ингээд өндөр зардал ерөөсөө гарахгүй, нэг жидэр дуусна гэж ерөөсөө ингээд бодох шаардлага байхгүй. Тийм, би мэдээч энэ application ыг татах link ийг нь доор description дээр ингээд тавьчих. Тэгээ бас хэрэглэдэг хүмүүс байх юм бол comment оор сэтгэлээ бас үлдээж болно шүү. За, бичлэгээ үргэлжлүүлээд үзүүз. За, ингээд Денмаркаас 6 цагийн дараа явлаа. Йоо, ашгүй. I would like to hold my little hand and we will run, we will crawl. I would like to hold. Жох халуун байна. Энд ч шууд гадаа буусан. За, одоо болохоор нөгөөдөг чи явж явж байгаад Ирландд ирж байна. My little hand, we will run, we will. Пэж ор. Ирээд хоол ичээ, ерөөсө бичиж чадаагүй. Тэгээд юм идчихэд эн чинь ингээ орж ирээ, шууд хэвцсэн чинь нак унтчих. Тэр нэг шууд эн чинь унт гэсэн л тээ одоо. За, ингээд Ирландд очисон эхний өдрөө нак унтаж аимшигтайгаар амрангуудаа дараа өдөр нь hike хийхээр уул руу явж байна. We will crawl. Send me on my way. Send me on my way. Тэн сууж байгаа хоёр гар явдаа. Өнөө чи хийл шүү дээ. Омо омо. Амар холоос гоё харагдал хаалга байна гэж баргад ирсэн чинь. Юу ч гэдэхгүй гинэ. Би танаас холоос үзүүлье. Холоос яг ингээд юм байгаа юм шиг харагдаж байгаа сте. I'm missing you. Tell you right. Сайн байна уу? Сайн байна уу? What they say about the young. Яг нэрмэг дээр зогсдог юм шүү дээ. Jack Nashville. Jack. Нараа ингэж бууна гинэ. Тэг ингэ шаттай. Тэг ингэ буужаа тийшээ очино. Нэг бохиолож ажилласан биш, наа чинь бүр ингэ жалар жалар гэсэн чимээ амар их гарна. Тэр чимээг нь өршөөгөрөө. Хаанаас уусан бүүмэд нэг юм ажилласан. Вау. И. Вау. Тэр яагаад байна вэ? Юм шилээ, чи бүр нэг хажууд байгаа нохоноос илүү чанга амьсгалаад байна. Жох алхсан биш. Me up with golden hands. Let me see you. Let me tell you to run. Толгой жохоо эргэж байна. Йоо, явж зам гардаа. Гоё гоц. Say about the Well, I would like to Ингээ зам гарч ирлээ. hold my little hand. We will run, we will, and we will crawl. I would like to hold my little hand, and we will run, we will, and we will crawl. Send me on my way. Send me on my way. Send me on my way. Тодуна. За, энэ яадаг үе биш. Дараа. За, энэ яадаг бичлэгийг гэхээр Ирландд ингээ хэд хоног байж байхдаа манай хамаатны хоёр дүү ингээд ихэр ихгүй. Тэгээ наад хоёроор ч одоо ингээ тоглоно. Тодуна. Тодуна. Бисадона! Тодуна тайван. Тодуна. Тайван. I can chew. Юу нэ? За, чи содоно юм уу? Oh, hello. Чи содоно юм уу? Taduna. Аа, за Oh, содоно. hi. Yeah. Тодуна тайван. Содоно. Чи зүгээр үү? Yeah. Аа, за, тодуна тайван. Содоно. Тайван байна уу чи? Okay. Тодуна. Чи тайван байна уу? Тодуна найшраа. I know. Содоно. Содоно. Юу? Дараа өдөр нь сайхан тоглоомын талбай дээр хүүхд тоглуулгаар гарч ийн. Send me on my Ваа, унчлаа, за усараа. За, дахиад гүгээрээ. Энэ чинь шаардаа чи. Нүүр нардаа амар будагтай. Нүүрийг ингээд хоёр ихэр будаац. Цэрэг нардаа. Наана наана хи будцээ бай чиний нүүрийг. Цэрэг нараач тий. Тэр ахын. Come in. Энд дээр суух уу? Юу юм? Ээж, чи яг юу хараад байгаа? Аа? Юу харж байгаа? Хүш. Хаачих чиг. Ээж. Don't leave me, don't leave me. Don't leave me, don't leave me. Хаач яг гэнэ. Яг гэнэ чи. Хай, нэш. Зөв заалта. Ой, ёо ой. Хүү ёо ой. Ямар яадаг болсон юм? Аа, иви иви гэж харин иви иви. Өө тий, уйлаа агаага. Өө тий, ямар хөөрхөн юм бэ чи? Хүү хүү, 50 50, гол нь 50. Цаал. Аа, зүтэй. Хүү хүү, 50 50 50. Өө тий. Өө тий. Стайр савчин тэр араа нэг настай. Царай надад болцсон. Чиний царай. Инээдтэй бэ. Юу нэ царайтай бэ чи? Wow. Wow. Вау. Нэшид. Бандаг. Бандаг бандаг гүгэрээ. Бандаг бандаг бандаг. Үгүй. Чи ямар гоё цэцтэй юм. Энд чи гоё цэцтэй мэн штэ. Өө тий. Ингээд чигтэй аим гац чигтэй. Тийм үү, гоё юм уу? Аим гац чигтэй байж. This part, I think. Hi. Irish breakfast. Wow. Looks so good. За, ингээд түүх ниссэн байдیں۔ I would like to reach out my hand. Тэгээ би эндээс хойшоо ерөөсөө турк дээр бичлэг хийгээгүй. Яад гэвэл би ингээд okay, энэ vlog худлаа болчлоо доо гэж бодсон байхгүй юу? So sorry. Байгаа зургаараа болсон юм а тайлбарлаж ярья. Тэгэхээр ер нь бол Турк дээр ингээд очисон чинь Туркийн онгоцны буудал дээр бүхэлд нь бараг нэг өдөр хүлээх болдог юм. Тэгээд цаанаас нь буудал өгөх ёстой гээл амарлаг буудал өгдөг газар руу нь очиод, за, буудал авъя гэдгсэн чинь чамд өгөхгүй гэ. Тэгэл за гэл. Тэгээ тэр хавьд байсан бас Монгол руу явах гэж байгаа ах эгч нар ерөөсө буудлаа авч чадаагүй, онгоцны буудал дээр л хансан баг та. Тэгээ намайг болохоор яг хуу номё гэдэг их чинь ингээд хөөрхөн тосож аваад гэрлүүгээ аваачаад, гэрлүүгээ орохоос өмнө надад бүр ингээд ямар шүл уулгалаа. Мэдгүй, нэг шүл уулгасан. Тэгээ тэр үнэхээр гоё амттай шүл хийсэн. Би тэр гэрт нь ороод жоох юм ярьж агаад, тэгээ унтаад, өглөө нь сайхан сэрээд гарч турк breakfast уулгая гэд. Тэгээд нэг юм сонио аяхтай юм цай өгсөн. Тэгээд тэр нь амар амар идэшсэн цай байсан. Сонирхолтой юм билээ. Бүх юмных нь амтууд нь юм амар сонирхолтой байсан. Ерөөсөө идэж үзэж байгаагүй зүйлс байсан. Тэр энэ бичлэг үзэж байгаа юм бол номоо ихтэй ийм гоё зүйлсүүдийг ингээд үзүүлээд, идүүлж үзүүлсэнд хэрэг баярлалаа. Тэгээд шууд онгоцны буудал руугаа нэг метронд суугаал яваад очсон шин. I may see you. I may tell you to run. Тэгээ очил өөрөө booking хийгээл, тэгэл Монгол ниссэн шин. Наа чи найзаа юу ч нийлэхгүй. Тэгээ actually Монголд ирж байгаа бичлэг бас байхгүй. Тэгээ намайг амар гоё тосож аваад, бүр ингээд тэгээ манай гурван найз ингээд надад подолк өгөө зөө, энэ подолк. Яг энэ чинь бол ингээд юм хийх хүсэлтэй гарууд гэж бичсэн маа. Тэрнийхэн учир нь яг ингээд бид дөрөв яг ингээд юм хийх хүсэлтэй байхгүй, яг юм хиймээр байдаг. Гэхдээ яг ингээд юу хийгээ мэддэг. За, бүгдээр алъя гэлдэг. Гэхдээ яг ингээд юугаар алхаа бас мэддэг. Нэг тийм юм хийх хүсэлтэй гарууд. Тэгээ энэ арталтаа болохоор ингээд бас гоё үгтэй заяа. Монголоо санаад ирлээ. Тэгээ энийгээ ингээ амар хөөрхөн барьцсан угцсан. За, амар хөөрхөн байсан. Тэгээ тосож авсан бүгдэнд нь бас баярлалаа. Айгу хөөрхөн байсан. Тэгэл манад ингээл бөөндөө ирээл юмнуудаа задлаа. За, ингээд энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Дуустал үзсэн хүмүүстээ баярлалаа. Та нартай хайртай шүү. Тэгээд би Монголтай шүү. Баяртай. Юм өөрчлөлттэй явдаг та. Ахаа.